эрс бууруулж байгаа гэдгийг хэлж байсан. Анх газар өмчилж авахд байсан тавг төвчийн нэрээр байгаад байдаг. Нөгөө кадастр дээр байдаг нэр нь. Гэтэл нөгөө үл хөдлөхөрөнгийн буюу улсын бүртгэлийн газар би ган тулга зараад ганцхан ган хуйг зараад явцсан. Үл хөдлөхөө шилжүүлээд тэдний шинчлэгдсэн юм төмрөө дараах руу ерөөсөө ирдэг. Тэрнээс болоод нөгөө одоо бидний нөгөө яриад байгаа 130 хэдэн 109 болдог. Тэгээ айгүй их ажил болдог. Нөгөө жинхэнэ эзнийг тодруулах гэж. Өндөр хүчлийн доо би одоо тэр санаж байна. Өндөр хүчлийн доор орцсоны 7-8 айлын асуудлын газар эзэмших гишлэгээ байхгүй шийдэх асуудал болчиход байна. Одоо энэ олон газар гарна. Нөгөө хамгаалтын зурсан доор орчих. Миний ойлгож байгаагаар тэр айлуудтай бид нар хүсэн үсээгүй хилцээр тэгээд нүүлгэж л таарна. Тийм учраас ямар гаргалгаа байдгийг тэр төр эзэмших гишлэгээ гэж өгөх ёстой юм уу? Эсвэл танаас баталгаа гаргаад тэр айлуудыг гэрээ хий гэсэн тийм чиглэл өгөх ёстой юм уу? Нэг юм өгчөөж явахгүй бол наад айлууд чинь хохирно шүү дээ. Олон жил тэр хамгаалалтын зурсанд орсон байдаг, газрын гишлэг нь гараагүй байдаг. Одоо дахин төлөвлөнд орё гэхлээр энэ айлуудтай гэрээ байгуулж болохгүй. Тэгэхээр энэ яг нэг тийшээ болох ёстой шүү дээ. Гэр хорооллын дахин төлөвлөлтийн төслийн удирд хорооны 2014 оны 42 44 дугаар тогтоолуудад өөрчлөлт оруулах талаар хэлцээ. Энэ инженерийн дэд бүтцийн асуудалд засгийн газрын хөрөнгө бондоор санхүүжиж байгаа ажилд өөрчлөлт орсон. Үүнийг төслийн удирд хорооны гишүүд хэлэлцэж шийдвэрлсэн юм а. Тэгээ өнөөдөр хэлцсэн асуудлын гол нь нөгөө дэд бүтцийн асуудал дээр засгийн газрын хөрөнгөөр нөгөө бондоор санхүүжиж байгаа дэд бүтцийн ажил байгаа. Гэтэл бол сүүлд бол 8 сарын 20-нд 263 дугаар тогтоол гэж гараад зарим ажилтны нэр өөрчлөгдсөн. Тэгэхээр энэ хөрөнгөөр хийж байгаа ажлыг учраас одоо яг нийслэлтэр энэ ажил уйлдуулах ийм асуудлыг хоёр асуудлыг шилжлээ. Сүүлд батлагдсан нөгөө урилга зарлагдсан урилга дээр бол 3 компани хугацаанаас нь 30 хоног тугл гэрээ байгуулдаг. Гэтэл 20 хоногийн хугацаанд бол ингээд гэрээгээ байгуулад оруулж ирээд цай батламжлагдлаа. Нийслэлийн гэр хорооллыг орон сууцч болох иргэд барилгын компани сонгох санал хураалтын ажил хэсэгчлсэн газруудад үр дүнтэй явагдаж байгаа. Өнөөдрийн гэр хорооллын дахин төлөвлөлтийн төслийн удирд хорооны хуралдаанаар Чингэлтэй дүүргийн 7 дугаар хороо, Баянзүрх дүүргийн 13-14 дугаар хорооны нутаг дэвсгэрт хэсэгчлсэн талбай төсөл хэрэгжүүлэх 3 компанийг батламжлах талаар тогтоол гаргасан юм а. 7 хоног бүрийн пүрүү гарагт нийслэлийн удирдлагын зөвлөлийн ээлж